анхаарлаа хандуулчих үзэгч танд баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Нийслэлийн хөдөлთა үйлчилгээний хамгийн эрэлттэй 10 үйлчилгээг цахимжууллаа. За нийслэл хотын нутгийн дэвсгэрт хөдөлთა үйлчилгээ эрхлэх бол e-business цаг эмэн системд нэвтрэн авах боломжтой. За энэ үйлчилгээг цахим харилцаа холбооны яамнаас санаачлан нэвтрүүлсэн байна. Захим хөгжил харилцаа холбооны яамнаас e-business цэгийн захим хуудсыг үйлчлэгэнд нэвтрүүллээ. Энэ хуудснаас нийслэл хотод хамгийн түгээмэл үйл ажиллагаа явуулдаг 10 төрлийн худалдаа үйлчлэгээний зөвшөөрлийг гар утаснаас авч болох боломж үрдэж байна. Тодорхойлбол хүнсний дэлгүүр, ресторан, 24 цагийн дэлгүүр, мини-маркет, цайны газар, супермаркет, зочид буудал, мухлаг хүнсний цахийн зөвшөөрлийг цахимжуулаад байгаа юм а. Ингэснээр иргэн хуулийн этгээд ямар нэгэн хурамч төлөхгүйгээр ажлын 30 хоногт худалдаа үйлчлэгээ эрхлэх зөвшөөрлөө авч болох юм байна. Захим зөвшөөрөл олгох системийн авилгын эсрэг засгийн газрын бодлогын хүрээнд хэрэгдэж байгаа бодит нэг ажил юм. Хүн биш хууль засаглах хүн цуртлыг багасгах шин үеийн технологийн шийдэл болсон гэдгийг захим хөгжил харилцаа холбооны яамнаас мэдээлж байна. 10-10-аар нь одоо багц-багцаар нь зөвшөөрлүүдийг цахимжуулж, нийт 360 зөвшөөрлийг бүрэн цахимжуулж, төрийн мэдээлэл солилцооны e-Монгол, e-бизнесд бол нэгтгэнэ гэдгийг хэлье. Технологи бол ямар нэгэн чөлөө авдгүй. Технологи бол утсаа салгадгүйгээр онцлогтой. Тийм ч учраас цаашдаа бол энэ технологи суурилсан зөвшөөрлийн цахимжуулалт 24/7 үйлчлээд өдөр тутам танд энэ улс төрийн эрх хэрэгчлөөг эдийн засгийн хэрэгчлөөгөөр дархлагын төлөөх хий хоосон яриа биш амьдрал дээр ажил хэрэг болгосон ийм одоо нөхцөл болцоог бол бүрдүүлж өгнө. Энэ үйлчлэгийг цахимжуулснаар улсын бүртгэл дээр үүсдэг их бага авилгыг арилгаж болохыг дурдж ирсэн юм. Мөн иргэд олон газар руу явахгүйгээр цаг заваа хэмнэж хурдан шуурхай үйлчлэгээ авах боломжтой болсон байна. Иймд цаашид энэ төрлийн үйлчлэгээ авахар зэхэж байгаа хүмүүс бичиг баримт материалаа сайтар бүрдүүлж e-business платформор үйлчлэгээ авахыг